Энэ одоо миний сая авсан бүс байгаа. 70 кг хэмжээний аваргын анхных нь бүсний эзэн болсон. Фүүдийн 5-6 жилийн итгэсэн хүч хөдөлмөр юм да. Сайн бацаана ICC-ийн эзэгчтэй. Би мэрэгжлийн хоригдлыг хүүхэнгүй авах Хатанбаатар байна. Сая энэ CK-гийн холбооноос Америк нэгдсэн улсын Индиана мужийн одоо холбоо байгаа. Сая 3 дахь тэмцээнээ хийж байгаа. Би CK 2 дээр нь Америк нэгдсэн улсын тамирчинтай тоглоод хожоод гарт өчгөө Кеморан мөхөр ялаад тэгэд энэ жингээ аврагын тоглолт их авсан. Тэгээ сая 1 сарын 24-нд аврагын Америк нэгдсэн улсын тамирчин хүн машинаа Нико Джефферсонгийн тамирчинтай тулдаж ихний үедэр нөө боохон гэхээр ялсан байна. Тэгээ аврагын мэрэгжлийн холбооны 70 кг хэмжээний аврагын анхных нь бүсний эзэн болсон. Энэ одоо миний сая авсан бүс байгаа. Мэрэгжлийн 70 кг-ийн авраг гэсэн энэ бүс. Миний одоо фүүдийн 5-6 жилийн итгэсэн хүч хөдөлмөр юм да. Тулааны спортоор хичээллээд 19 жил болж байна. Нийтдээ бол холимог тулаанд ороод 5 жил болж байна да. Яг өмнө нь бол би яг анханасаа жодо бүр ах дээр хичээд хүүхүүг амууд шинэ дурсаа ах дээр анх хичээж эхэлжсэн. Тэгээд дарамт тоглох багш нар очоод тулааны спортоор хичээжсэн. Босоод танаа кикбокс, MMA гэж хичээсэн. За би одоо сая хагас өдөр ирсэн. Тэгээд одоо ирээд бэлтгэлдээ орчоод байж бид нар одоо амар хэрэг байхгүй. Дараагийн тулаан гарч ирэх учраас бид одоо тулаандаа бэлэн байх хэрэгтэй. Орсон тоглосон холбоо болгонд аврах хичээд байж байна. Манай багийн маш баяртай хүлээж авсан. Одоо эн чинь бол яг нэг тулааны гэрээгээр явдаг. Одоо манай хинх өргөл, манай Батгэр одоо энэ юм жаргал эдгээр чинь бол олон тулааны гэрээтэй, олон сараар гэрээтэй. Тэд нар бол хөөрийн дагуу явдаг. Цаанаас холбоос гарч. Бид нар бол одоо жижиг холбоо учраас нэг тулааны гэрээр зураад яв. Тэгэхээр би энэ холбоог баригдахгүй гэсэн. Дараагийн менежментийн компанитайгаа ярилцаад явчихсан. Ер нь өдрийн 2-3 бэлтгэл хийдэг. 7 хоногийн 6-аас 7 өдөр бэлтгэл хийдэг. Тэгээ бэлтгэлийн хугацаа нь бол харьцангуй богино. Айлх нэг цаг баригдах. Нэг цагт л багтааж хийхийг хичээдэг. Өглөө нэг цаг, орой нэг цаг. Яг Монголд бол одоо яг хөгжөөд яг танигдж эхэлж байна. За маш эртнээс гिचээс манайд Нанболог багш ахуулаад анхны нэмээр гадшаа тулж ирлээ. Японы К1-аас аваад тулж эхэлжсэн. Яг одоо л яг иргэдийн мэддэг болж байна, ойлгодог болж байна. Дэлхийн нийт бол энэ бол аль нэг хөгжиж спорт. Одоо манайд гэж UFC ч одоо 2-3 тамирчид байна шүү. Ийм том лигт орсон, ийм цөөхүүлээ байж, ийм том лигт орсон сүндэн байж. Тэгэхээр бас гоё одоо ихтэй ерөнхийдөө жоохон ойлгож эхэлж гин гэж би харж байгаа. Яг 100% дэмжлэг аваад явж байгаа тамирчин бол цөөхөн л дөө. Манайд бол яг өөрөөсөө л мөнчгөрөөр л явж байгаа. Одоо Америкийн манай одоо клубын тамирчин хүртэлдэг. Одоо биднийг ялахад одоо манай клубийнхэнд баярлаг. Чамааг ялахад Монгол улс тэр чигээр баярлаг гэж над хүрт хэлж ийсэн. Тэр нь бол маш гоё бахалтай гоё байдаг. Яагаад гэвэл бид нар цөөхүүлээ. Би энэгээ мэдээж дэмждэг гэж би ойлгодог. Энэ спортын хөгжил мэдээж энэ спорт тодорхой гайгүй амжилт гаргаад тэгээ Монголдо мэдээж залуусаа бэлдэх сургах би одоо Америк нэгдсэн бэлтгэл хийгээд тэр болгонд суралцаад сурсан мэдсэн юм а ирээл клубийнхаа дүүнер цаана тэгээд явж байгаа.